Дэлхийн монголчуудын эмнэл радио 81.3 үргэлгэн дээр сугаат харуулсан сонсож бэ эрхэм таны энэ өдрийн амар амгалан тахиалтхай 7 өнөө бүрийн даваагаас баасан гараг яг энэ цаг мөрчөд радиоон 3 дугаар студиэс хөгжөлтөө хөнгөн байцгаах сүрээтэйгээр яна нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг одоо Улаанбаатар хотод 17 цаг 14 минут болсон. Өнөөдөр 2024 оны 10 дугаар сарын 22-ны Мегмар гарагийн яна нэвтрүүлэг ийхүү эхэлж байна. Мега ангараг анжгаа гэрлээ за нарлагчаар мөцөцгийн төвшин байрнаар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар өгөө чихэр боо компани. За мөн дэлхийд танигдсан тэргүүн чанар хямдун та аврагуудын багт нэгтэрэ максист уу хамтран ажиллаж байна баярлаа. За өдөр бид бүхний хамттай ярилцах сэдв ярддаг тавилга гэдэг сэдвэр ярилцснаа. За одоо угаасаа за одоо бидний гэрт байгаа тавилгауд маань надаас чамаас матгүй тэднээс ч илүү чиний талаар ихийг хөөрнөх бах тийм үү? За тэгвэл танай гэрт хамгийн удаж байгаа тавилга юу юм бэ га? Манай гэрт үү? Аха. За би одоо яг нөгөө нэг тусдаа гарахаас өмнө ярьчих. За ээж аавахаа ярьчих. За нэг бор ишка байгаахгүй. Одоо хүртэл байгаа. За манай шарадны гэрт манай хамаатных авсан байхгүй юу? Бодлож авсан. Тэгээд тэдний одоо хүртэл манай новчнуудтай цуг байгаа заа ёо. Тэгээд тэр бүр амар удаж байгаа. Тэрний хажууд бас нэг ишка байдаг байхгүй юу? Ээжийн нэг юм эрдэнийн төлхүр шиг нэг юм төлхүртэй заа ёо. Тэнд дотор бүх юм байдаг. Тим бас нэг юм сервант байгаа. За тэр унтлахны өрөөнд байдаг юм уу? Тэр сервант гэж тэнд дотор юм байдаг. Одоо ч гэсэн байгаа мó? Одоо байхгүй. Тэр унтлахны өрөөнд байдаг юм уу хаана байдаг? Тэр унтлахны өрөөнд байдаг. А тэгвэл их юм ярина да. Тий, их юм. Тэр их юм ярих аа. Тэр их юм ярина. Угаасаа хамгийн их юм ярих юм чи ор л ээж бэж таар штэ. Ер нь бол хамгийн их юм ярих юм бол ор л ээж таар. Танад хамгийн удаан байгаа юм юу? Галтгооны сандал байна да. Галтгооны сандал. Өөртөө нөгөө шинэ байранд ороод 2 жилийн өмнө бүгдийг шинээр авчихсан. Өөртөө сандалч бас юм ярина шүү. Чи ээжийнхээ гэрт байгаа юм яриа. Танах бол угаасаа саяхан шинэ айл болсон шүү дээ. Танааш одоо бүх юм чинь шинэ болж байна одоо. Юу байна? Ширээ байна. Бор им намхан ширээ байна. За чамаа төрөхтлээсэн үү? Намаад өстө төрөхтл байсан. Би тэгээд нөгөө хүүхд тахта нөгөө заа зорны хишээр 3 настай байхта синдицээр гаад бүр амар болгоо хийцэн. Яг тэр яг хуучнараа. Синдицээр гаад. Яа бас юм уу дээр үе хилэг хилгэр хилээ. Сайн над чи синдэд гэсэн үү? Синдэд гэсэн. Бара тийм шиг дээ. Тийм юм байна да. За. Танад нохоо байхгүй лөө. Хашаанд чи байхгүй шүү дээ. Эдний нохоо гэх юм ээ. Нохоо хууч нохоо өнгөрөө шинэ нохоотой болоо. Бахар гэдэг үү? Тэ. Тэ. Анжаахтай ямар вэ? Манад уу? Аа. Манад яг бүр эртнээс байгаа гэх юм бол аав ээж хоёр нөө хоролт байхдаа гэртээ тавьжсэн лисва пилитик одоо хүртэл манад байдаг шүү дээ. Ажилтгүй л дээ. Лисва. Тийм нөө. Лисва гэдэг тэр гурван ширэмтэй нэг амар шинэ айл болгонд байдаг байсан. Айл болгонд байдаг байсан. Байранд орохт нь угаасаа цаанаас нь байж байдаг байсан. Байранд орохт нь үнгүү тараадаг байсан билээдэг шүү дээ тэр чинь. Мичтаа чинь хөргөх чинь тий. Мичтаа гэж билээдэг байдаг. За тэгээд тэр пилетик галтгоонд байдаг учраас тэр нэг юм ярь чадахгүй гэхгүй. Тэр галтгоонд байдаг. За унтлахны өрөөнд байдаг гэх юм бол манай манайх их шинэ айл болоод гарахд одоо тэр 21-т гарахд манай хуучин цуг ажиллаж байсан ажлынхны өгсөн нэг диван баг. Бор диван. За тэр бол их юм ярьэн шүү. Тэрийг л дугаа байхгүй. Тэр ястаа солиорно. Тэр ястаа гуцаж өгөн шүү. Тэр ястаа болохгүй байхгүй. Тэр ястаа. Тэрийг одоо хилэн соглуул таар. Тэрийг юу нэг амийн тасдуулаад. Тэрийг юу одоо тэр бис ирж авдаг хүмүүс нь ирээд аваасаа. Бис нэг юм ярхаа мөччих. Бас нэг хурцтэй юм. Төмөр ор байгаа тий. Тэр бас их юм ярина. Тэр чинь одоо баг ярьж байгаа шүү дээ. Тэр чи баг ярьж байгаа. Угаасаа энэ дээр үеийн одоо нөх хөдөөмөдөний айлд мэлд ч гэсэн тийм төмөр орнод аявих байдгүй шүү дээ. Би нэг хуучин дээр нэг их үсэр тоглоддог байсан юм чинь. Тэд нар бол угаасаа түүх ярих бах тий. Тэр чи одоо ингэ тэр ор төмөр пүрштэй орой чин заа ингэ пүршийн сунаа ингэ доош ингэ хонхож ороод байдаг байхгүй. Төнгөд нь дор мэдөө банц тавьш. Тэр чи тий. Яг
зөвхөн орон зориулсан банзнууд байгаа шүү дээ. Тэр хараа. Тэр банзы чинь хөгийн хийчнэ яг ингээд жоохон ингээд нөгөө пүршиг нэг алгасаад алсан хийчихсэн шүү дээ. Тэг ингээд жоохон ингээд байхад ингээд яг пүршин дээр нь таарад ингээд доош юм. Яг бокс тийм шиг орчихлоо тий. А гинжин сулраад мутрах гээд хард гэдэг юм уу тий. Төмөр нь. Тэг ерөөл тийм ч ингээд сунаад ингээд суунгууд ингээд хонхоогод орчдөг аахгүй. Эсвэл нэг хүн л хөвтөх зөрүүлээ орчдог. Тэнд аахгүй. Тэн дээр чинь хоёулаа хөвтмөр байгаа аахгүй агарга. Тэнгүүд нь банц хэрэгтэй. Ёстой хэцүү юм байлаа хоёулаа. Нэг бүрч нэг бүрчлээ ингээд жиргээд банц хийчихдэг аахгүй. Амарч тэр бололыг баг наар болгоо штэ. Тэр бололыг тавдах хүүхдтэр бол доош сунчих бах те. Ус унсаа. 6 хоо. Тэр ор бол ерөөс 3 жилийн дараагаас олонлоо юм гуцна. Вэ тэр чин. Тэр эсвэл ажиллах боломжгүй төлөмжгүй. Та нар хардаа буудалд ингээ ороход олон хүн оруулахгүй гээд уурлаад идэв чи ресепшнуд би яа тэрний зовлон нь хэлэх үү? Би нөгөө буудал ажилладаг байсан штэ те. Хамгийн түрүүнд дэвтэрдэг юм орны подошк байхгүй юу? Подошк орны подошк суучдаг те. Тэнгүүд нэг орны подошк нь 650-аас сая 700 мянга сая юу. Тэ тэрийг ингээ сэлгэж тавиад байхаар чи айгу тийм зардал ихтэй байгаа штэ те. Тэнгүүд ингээ нэг орто өрөөнд хоёроос дэшгүй оруулахгүй ээ гэдэг их нэг юм учиртай байхгүй юу? Хөө бондоо зэрэгцэн суугаад тэгээ ингээ 10-20-ороо ороо заварсанууд ингээ бүгд тэр орон дээр яаж ид суугаад ингээд арилтдаг байхгүй юу? Гэтэ яг сууд гэм үү? Бас. Гэхдээ би хааг олсон. Сууштай дараа нь хөвтөн. Гэхдээ чи болоогүй ахын. Чи хардаа 10-аас 20 хүн орохоор суухгүй өөртөө яах вэ? Зогсох юм уу? Гүүшт хийжтэй. Гэхдээ би анх гөө хилдэв. Анх буудалд ороод ингэсэн үү? Өргөөгийн тэнд. За. Ороод баярлаад орон дээр нь шууд үсрээд. Үсрээд баярлаад. Яах вэ? Син чи нэг юм пул гээл явцсан. Тэнгүүт нь аа нэг эвгүй юм болчлаа шүү гэл өглөө нь гарахта чимээгүй гарах гэж оролцсон. Тэгээд өрөөгөө хүлээж аавна гэдээ ороо шалгаад. Тэгээд 120 мянга төгрөний өрөнд ороо. Тэгээд ээжийг шантаачилж ийсэн нэг юм гуйж авсан шүү дээ. Телеграмынхаа хэмжээгээр мөнгө төлж байгаа шүү. 120 кг тав 120 мянга. Чи бүр тэр орныг нь одон дөрөв хүл нь хугарчаагүй нь их юм заа ёо. Тийш дээ. Бүү ёо. Би бол цагдаатай байнгын хамтын ажиллагаа дээр шүү. Өрөөгөө шалгаж авлаа. Оо орны толгой цөм зөгцсөн байна. Нөө хүл хугарсан байна. Оо бодож. Байнгын нэг цагдаатай. Тэгээд тэр бодож чи ингээд даацны итерхээр ингээд доороос нь нэг юм сонин юм пүрш гарч. Пүршнүүд ингээд ярдгаа гарч ирээ. Тэгээ ингээд хүм хүний нуруу муруу ураад амар хэцүү байдаг аахгүй юу? Айгу хэцүү бизнес эрхэлж ирсэн. Айгу хэцүү шүү дээ. Сайн дээ. Тийм тийм тийм. Танаа буудлын орнууд юм ярил харин ястаа сахиарна. Оо айн заримдаа бид нэр ястаа сахиарна тэгэхээр харин. Бид завтаа үед ингээ камер 8 камер байдаг аахгүй юу? Камеруудаа харахаар бас амар зоотой байдаг. Үгүй юу ч хүний өрөө. Хүн хүний өрөөтэй байгаа. Кордор тагаа камер. Тэр чин коридороор орж гарч байгаа, марж байгаа. Илхий илхий юм болж байгаа юм байна. Илж байгаа гэдэг. Тэгээ ин ш тэрээс. Мандаж тагаа нөхөр мөхөр явж ийн үсттэй. Тэг нь. Зугаатай штэ. Каркуны бүд айгу бат бөх өдөн штэ. Ерөөсөө яахчдаг штэ. Тэндээ чи ямар хөвтөх штэ. Сууш штэ зүгээр сууш штэ. Үсэрч зогцоо. Каракуны тэр бадууш тэр буудангуудыг яриулвал бас л их юм ярина шүү цаадаа. За манайх бол одоо угаасаа хотод орж ирээд 10-ахын жил болж байгаа айл юм чи одоо нөх ахтар надад тийм тавилга ойлгосоод юм баггүй. Би угаасаа бүх юм аавынд орчиход хотод юучгүй орж ирсэн шүү. Хоёр хөтөлөл орж ирсэн, уцтагаал орж ирсэн. Тэгсэн чи аавынд байж тээ тий. Орных нь арталт байдаг. Одоо нэг хэсэг яагав турк хевс гээл нэг шүү. 10 шиг юм байдаг. Нөгөө нэг юм юутай юу морь зорны зургтай юу лаа маа. Гэдэг юм янз янз юм гоё хэрэг. Чи 10 ч ахгүй чиний яриад байгаа чи 10 ч. Гоё хэрэг. Тэгээд ингээд энэ алтан булаг хевсмэсгээс гадна турк хевсгээд ингэсэн хүмүүс шуурсан байхгүй. Тэгээд манай монгол хевснээс арай өөр материал. Гоё хэрэгтэй тэгээд нимгэн байхгүй. Тийм нимгэн. За тэр аавын орны арталт байгаа тэр турк хевс бол их юм хилнэ. Тэр бол хов зөө үйлс тестэ. Хинийх их салганда. Йоо. Яси. Гэгүй ер нь ер таарын орны арталт байгаа юм чи таарын ч одоо ингэ битээрээс илүү бас хэдэн жил насалсан хүмүүс шүү дээ. Тэгэхээр бас таарын их юм зөвөн байгаа даа байхгүй юу? Их юм ярина гэл дуусах байгаа байхгүй юу? Гүй ер нь ярина. Тэр юу ярих юм хараа. Чи очоод ярил. Би одоо ямар анжига ямар орныхоо өмнөөс ярилтаа анаш би ямар аавын орны очоод ярил хараа. Чи өмнөөс ярилтаа анаш тий. Чи өөрөө очоод ярил чадвал харин цаадуулчлууд юм ярина. Дээч манай тараа бас нилээ утсан нэг юм ийм хамлаад байгаа юм баггүй юу? За ингээд ийм дээрээ ингээд хевс хатцсан заяа дүрч ингээд хевс хатсан ийм улаан хөрөнгө хевснүүдэд үсэн гэж хармаар. Тэгээд тэгэнгүүтээ хөлийг нь ингээд муудчихсан гоо дандаа ингээд цигэр мгэр будчихдаг заяа. Тэгээд би тэндээ жоохон бахтаа ингээд
төрүүлээ харуулчаад дотор нь орчоод ингэж тоглоддог байсан гэлдэ ингэж ингэж явдаг байсан гэлдэ тэг тэн дотор бол би нилийг хийсэн гэж хэлсэн. Йоо. Бид нар шал өөр юм ярьж байгаа шүү дээ. Тэг сандланд. Гэхдээ тэр сандал бол тэг бас шээсний талаар нилээ бол юм ярих гэсэн шүү дээ. Хин сонирхолтой энэ тэр. Олон хүмүүстэй альч шээс нэвчээ тийм болчдаг. Би ч юм бас тийм өвчлөлтэй байлаа шүү дээ. Орондоо шидэг. Шар матрас чи ёстой юм. Бүрийн бодгонд нэвцэн болтол нь юм. Ногоон харуулт нь юм. Шийдэг байлаа шүү дээ. Тэгээд хэдвээр анги хүртлээ шээс орно да. 5 настай та 6 настай та нөгөө хөвчлөг хагалгаа хийлгээд зүгүр болсон шүү дээ. Аа. Яа гэдэг хагалгаа үү? За за за. Хөвч тас. За зүг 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 зүг. Тэг тэг тэг. Ахаа. Бид хүүхдийн зүгээр байх. Ахаа л үүд ингээд чи чөлөөтэй хэлдэг гэсэн чи хамаг үнэн яриад байгаа юм. Бараг ярианд оръё. Тэгсэн өргөгийн нэг бодолч гэж байгаа юм. Харин хэрдэр миссслийн утга бол харин олон юм ярина шүү. Ярддаг бол харин олон юм ярихаар байгаа юм шүү. Тэр ястаа олон юм ярина шүү. Чи мега зүгээр сая чимээгүй л хайчих хэстэйсэн багхгүй юу? Одоо харин шар авдар алга байна те. Нуу арслантай авдар. А мана эмигийн тэр арслантай авдар хамгийн сүүлд нөө нэг боскон дээр тавьсан ич шийдэг байж байгаа. Тэгэл замх замхсан да. Арслантай авдар бол байсан байсан. Би тэрийн өгүүлэх өгүүлэмж энэ хоёрын өгүүлэх өгүүлэмж төрөөд ээ. Хоёулаа болохоор амир хөөх юм ярина байхгүй юу? Мана зинч ингэдэг юм байлаа шүү. Би ч нэг айл баг хөө гэд. За чи голомт залгах гэд. Надад тэр нэг хин ч хэргэлдэхгүй лесо билет гээд маа энийг аваа яв гэвгүй бол одоо би нөгөөд хин гаргаа аяхлаар нэг аав ээжийн голомтыг гаргаж аяхах гэж байгаа юм шиг амар ивгүй санагдаад байлгаа л гэдэг. Тэгэл новшлол. Тийм байгаа л гэдэг байгаа л гэдэг. Тэр хаяа тэр доотлол модолт нь шилмил цоглуулт юм шиг байна. Авдар өөр хийх юм байхгүй. Шарах цуу хоёр жийх. Авдрын чинь болохоор охин догчт юм билээ шүү дээ. Аа. Тий, охин догчт юм. За, за Улаанбаатар хотод 17 цаг 25 минут болсон. Манай найруулагч санал асуулга оруулсан байна. Танаа гэрт байгаа бүх тавилга бүгд ярддаг болсон гэж төсөөлье. Тэгвэл танаа ямар тавилга таны талаар ихийг хүүрнэх байсан бэ? Аад нь мэдээж ор. Бэд нь муусай хундгал эзгэн. Гэт нь хувцсны шүгэ гэт нь за яах вэ суултуур гинэ. Йоо. За, за манайхан санал асуулганд эдвэгтэй оролцоорой. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Өгөө Чихэр Бог компани хамтран ажиллаж байгаа. За, миний хоёр дүү эд өчигдөр бид дөрөв эд сүүлийн хоёр нь уусан байгаа. Агаан дөнөр эд. За. Өгөө Чихэр Бог компани Японы Морикава компанитай хамтраад танад хөрөмжийн худалдаа аваад тэгээд энэ ч одоо манжу гэдэг багхгүй юу? Манжу үйлдвэрлэх иж бүрэн цех ашиглалтанд оруулаад алимта мазалаа, мангота мазалаа, шоколадтай өргөө, цэцгэтэй өргөө. Өргөөнүүд нь болохоор яг юм хөөрхөн гэршиг хэлбэртэй. Мазалаа нь яг хөөрхөн мазалаа шиг өө тэр мега харуулж байна шүү дээ тий. Бага. За ингээд дэлхийн зөвхөн Монгол улсын говьд амьдардаг одоо мазалаа байгаан хувардаж байгааг бас залуу үеийнхэнд ойлгуулах тий. Таниулах зорилгоор шинэ бүтээгдэхүүнээ ийхүү мазалаа гэж нэрлээд мазалаа дүрстэй үйлдвэрсэн. Тэгвэл өргөө кексийн үед бол Монгол ёс заншил, өв соёлыг бас түгэнэлрүүлэх зорилготойгоор тий. Ингээд гэрийн хэлбэртэйгээр хийсэн байна шүү дээ. За яг л манай нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа вэ гэвэл өгөөч мазалаа болон өргөө бүтээгдэхүүнээс та нэг хайрцаг буюу 15 ширхгийн худалдаа авах юм бол халуунаа баригч цүнхийг бэлгэлнэ. Нөгөө цүнх нь аа байна. Цүнх нь тэнд байгаа. Оо цүнх нь тэнд байгаа. За. Халуунаа баригч цүнх бэлгэдэх урамшуулт худалдаа нь одоо энэ 11 сарын 1-ний хүртэл явагдаж байгаа. Та бүхэн хаана хаанаас энийг авах юм бэ гэвэл 15 ширхэгтээ өргөө юм уу мазалаа авангууд энэ ч өөр юм хөөх урт хайрцагтай юм байна. Аван гимэгч нь энэ цүнхийг өгнө. Нэрийн барааны 30 салбар дэлгүүр байгаа юм байна. За энэ 30 нэрийн барааныхын 30 салбар дэлгүүр болон CUGS 25 зэрэг энэ салбар дэлгүүрүүдэд дэлгүүрүүдээс 15-ыг худалдаж авах чинь ийм цүнх танд бэлгэлэх нэ. Аха. За за тэгээд ийм бас ивент уулзалт хурал зөвлөгөөнд хэрэглэхэд хэлбэр нэг нэг ширхгээр нь савсан байгаа учраас тэгээд дээрэс нь бас та хүүхдээ өглөө явахт нь ингээд нэг одоо гадалтай сүйтэй ч юм уу сордог сорвалтай сүйтэй тэгээ энийг энээс нэг хоёр ширхгээг өгөөд явахд бас хөөхөн хөөхөн үлдэрчин үлдэрчин ингээ малгай уулахад өмс удаардаг. Би чинь бараг сая өдрө болго иддэг байсан болохоор сайн амтанд нь олоо бүгдийн нэтэд дуусчихлаа гоёлоо шүү дээ. За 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 тэгээд илүүд өрөнгөө мэдээллийн 8655 T2 T2 гэдэг утаснаас аваарай. 8655 T2 T2. За ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Өгөө Чихэр Бог компани хамтран ажиллаж байна. Баярлалаа. За T2 сайхан идэж үзүүллээ. Баярлалаа. За их гоё байлаа шүү хүмүүс. Та бүхэн хөөрхөн идэж хөөрхөн. Би хамтдаа ярилцаж байгаа сэдв
ярддаг тавилга гэдэг зүйл ярилцчаа. За тэгвэл яаштай. Одоо нүүнэг цай нүүнгийн ийм дээр үеийн одоо ингээд тавилгануудын талаар ингээд ярьлаа шүү дээ. Утсан тавилгануудыг одоо яг танад байгаа юу? Айлд байгаа юу гэдэг ер нь сая бид нар ярьчлаа шүү дээ. За ер нь бол ингээд асуултанд дуусчлаа. За. Ямар тийм нэг юм. За одоо хэдүүл асуулт өөртөө зохиогоод асуулт явуучи. За яаж би жоохон бодоодох юм аа. Гэхдээ ингээд харсан юм. Игчи байж ил та. Ой лайв дээр зураг гарцсан ба шүү дээ. Ой зураг мөрөг харалтаа яг гоё. Хари. Ангараг бүр яг энэ тогооны зураг юм шиг байгаа. Оо би тогоон дотор шарга буцалж байна. Оо манай диван. Миний хундан. Манай диван яг ийм өнгөтэй бүр яг хундан дотор сууж байна. Үгүй ээ би нөгөө нэг Жонн ба өгсөн бүсгүйгийн нэг ийм эшкап үү эшкап болсон байна шүү дээ. Бүтэн дээр анжгаахын дан толгой байна. Тийм байна тийм байна. Йой. Оо мега бодлоор хундан дотор гівчсэн шүү дээ. Намаг одоо яаж юм бэ? Усан дотор буцалж шүү дээ. Гүй. Тогоо болцсон. Тогоо нэрээ тогоо гэснээс манад нэрээ бас нэг ийм хар тогоо амар удаж байгаа шүү нэрээ. За тогоо юм ярих уу? Харин тийм ээ. Тим хоол хийж илээ л гэж ярих багтаа. Одоо бол энэ манай энэ олоолаа ингээм амьдрдаг амьдрдаг хүмүүсээ суултурл их юм ярих багтаа нэрээ. За байг завгүй шүү дээ. Утсан аваад орчих шүү дэрэсөө. Тэгэл гарч ирэхгүй шүү дээ. Аа. Манай ажлын нойл бас их юм ярих баг та. Манай их юм ярих. Манай ажлын хайлт харин хідүүлээ байгаадаа гайгүй. Тэр нөгөө амар олон олоолаа байдаг ус шүү дээ. Тэр үед чинь бүр суултур өмнөөс болиоч ээ гэж хэлсэн шүү дээ. Яа амар хэр лам хэрүүл тэмцлийн тийм юм. Мега амар хэр лам хэрүүл тэмцлийж яа. Би зүгээр очиж хатгадаг. Мега хаста тэгсэн мэт шүү дээ. Тэгэхээр хамгийн их ярил бала бала юм ярьж магадгүй юм чинь шүү дээ. Нөгөө нэг энэ майхан мишок хоёр л юм байгаа шүү дээ. Хөтө гадаа авч явдаг. Майхан мишок хоёр бол бас одоо юм солиор нь шүү. Тэр майхан чинь гэхдээ ингэж хөдөлдгөө юм бэлээ шүү дээ. Сэргээш дээр байд гардаг шүү. Тэр чинь зүгээр удлаа албаар тэгж. Тэгээ итгээд тэгж үтсэн юм уу? Үгүй ээ зүгээр ингээ хөдөлднө үгүй. Гэт гаднаас хүмүүсийг харахгүй юу? Тэгж гээд. Үгүй харин зүгээр миний найз бас гоё шүү. Тэгээ зүгээр харин энд нэг газар ингээд юу тавьчихвал гэрэл тавьчихвал харин нөгөө талдаа бол кино шиг гарна шүү харин. Тиймээс кино шиг бол гарна шүү. Тэрийг бол туршиж үзээд хэрэггүй шүү бид. Тэрийг чи хахад ундааж аажаа гэдэг гэсэн шүү дээ. Тэрийг чинь бол тэр чинь бол инста кино шиг харагдвал шүү. Гүү би ихтэй тийм гараа үнэхээр хөдлөх нүгэ гадаас нүгэр харж байсан байхгүй юу? Тэгсэн чинь хөдөлдөг юм билэ. Хөөе. Итгэж байгаа сте. Аялал давж явдаг юмнуудаас чи хамгийн удаж байгаа юм нэрээ юу вэ? Аялал давж явдаг юмнуудаас чи одоо аяллийн ширээ сандал майхан мишок гэлт нь аялал давж явдаг юмнууд байгаа штэ. Манай хаан хатаа ярил сандал л байна да. Ой, ер нь бол мишок л арай удаж юм дөө. Бусдын тэгээд дороо эвдэрчтэй штэ ер нь. Тий, тий. Тий, мишок. Минийх бол газэн билээд гэл удаа. Аль явахад бай мишок явж л байдаг байна. Юуны нэг 6 ширхтээ сандалны ком байна. Үнэн хот сандалтай. Шууд шууд хураа хураа хураад нуцдаг. Тэгэн штэ, тэгэн штэ. Сайн нь вэ штэ. Сайн байгаа даван. Оо, ер нь бол тэ энэ ингээд хотгор гүдгэрээс айж болдог баг. Тэгээд ер нь манайх ч нөө салхи шуурга ихтэй учраас майхан тэр сандал хоёр бол тэгж нэг олон жилийн нас үзэхгүй шүү нэг. Үсрээл 3 жил. Сайн нь штэ. Сайн л үсрээд 3 жил. Хөөе хөөе надад нэг юм гурмын санал байна. За өнөөдрийн сэдв биштэй уулна халтарч унах талаар байсан баггүй юу? Тэнгүүт нь би энэ илдвэш бигийн сэдв шиг сэдв байна гэд. Тэгээд мегагийн 5 дахь өдөр сонголтын өдөр ингээ хаягдсан байсан сэдвийг аваад ирсэн баггүй юу? Тэр чинь одоо яг үнэндээ яг үнийг хэлэхэд ярих юм байхгүй болсон учраас миксер дизайн юу? Одоо зүгээр би бүгдээрээ нэг асуулт тавиал явчих. Юу гэж тавих вэ? За тавь тавь. Тий. Одоо за хэрв Танай гэрийн тавилгануудаас хов зөөдөг нэг нөхөр байгаа шүү дээ. Тавилгануудаа чи хов зөөдөг бол та ээж аваасаа ямар тавилгыг нуух вэ? Хов зөөдөг гэвэл үү? Тий, одоо нөгөө тэр тавилгатай холбоотой байж ч тэр тавилга хов зөөн шүү дээ. Шалны модор. Юу гэн нуух вэ? Шалны модор. Шалны модор чи дүүгээ их цодсон уу? Үгүй. Шалаа угаадаггүй болохоо л гэж байгаа байхгүй юу? Ухаад. Яа. Шалаа угаадаггүй төлөө хов зөөлөө гэд юу шалах юм? Чам шиг охин тоо болсон хүүхний чи яах юм? Тэ шалны асуудал их байна. Шалтай холбоотой их бий. Шалтай холбоотой их байна. Чи тэр модыг хугалтал дүүгээ зодсон юм байл л да. Би одоо тэгээ ороо чирээд нуух уу? Даргаатай. Тийш үү чи ороо л нууж гарна. Тэ орн дээр бол их чи одоо бол нэг юм ийхгүй болс тий. Олон юу дий унтчлаа гаш. Орны хэл сугалж өгнө.
Хэлгүй болгоно. Манай гэрийн энэ ор юу ч өгүүлэхгүй заа юу. Яадгүй хэлээ бүр ор ор битэл хаалганыг нь босгоор нэг чихрэж ирэхдээ орж үзээ. Ор аавын гэрд байдаг орыг нуух гэдэг юм уу чи? Угаасаа би чинь аавын даа амьдардаг байсан шүү дээ. Аа. За угсаал аавын даа л амьдардаг л байсан байгаа шүү. Би тэр төмөр оролноо да. Тэгээд тэр бас нэг их чихэрсэн да. Тэр бол их юм ярьж чахарсан. Чи зүгээр хэлээд чахарсан гэдгийг нэг ямар утгаар нь хэлээд байгаа. Чахархыг л ярьж байгаа шүү дээ. Үгүй ямар ч утгаар явж байгаа шүү дээ. Чөлөө сэтгэлгээ үлдээ чанд. Айш. Бай. Тэ минутуудыгаа юу гэж бодлоо өөрөө л үү, тэ. Тэ өөрөө ямар тайлбар нөхө. Би юу? Би одоо тэнчэнэс нуулуу. За тэрмүү диваныг л нуумаар байна. Тэр диван дээр хаяг яасэ. Тэр диван дээр яагач вэ? Би тэрний дээр нэг хөвдчих ном уншдаг байла. А за. Тий. Тий, ном их уншдаг байсан. Бас чөлөөс дэлгээ надад үлдэх гэсэн үү? Би их ном уншсан байгаамаа. Тий. За. Тий. Болгохгүй их олон ном уншсан л да. Тий, нуух хэвээр. Таны машин бас их юм ярнэц. За, одоо би. За, одоо чиний асуулт уу? Ингээд нар буруу таараа явчи. А за. За, миний бидний асуулт. За. Танаа гэрийн таны хувьд хамгийн үн цэнтэй тавилга юу вэ? Үнтэй байж бодос байж болно. Ажихийн тав диван. Ярихтайгаа холбоотой. Ярихтайгаа холбоотой. Билиц суулт гэвэ зү. Гөө гөө ярихтайгаа холбоотой шүү дээ. Яах вэ? Асуу. За надад чи өдөртөө дэлсэн гэж шүү дээ. За минийх болохоор 6 саяын үнтэй миний мөрөөдөж авсан гал тогооны тавилга. За за за. Миний мөрөдл миний үнц энэ амьдрал дэвтэр яг энэ гал төмөр гараад аль нэг нь аваад гаргав бол би хөрх юм компьютерийнхаа процессорыг л аваад гарна да. Тэрэн дотор чи миний мангар их архив архив илдэ бус юм бөө юм байгаа учраас нэр нёгийг шүүрээд аваа гаргав бол би компьютерийнхаа процессорыг аваад гарах юм байна. Ер нь бол ахсар их бүтээл бүтээл явж байгаа ш тэр дотор чи тавилгатаа орохгүй хаа тавилга электрон бараанд юунд зүгээр электрон бараа чин тэгээд тавлаг орно шүү дээ. За тийм байх. Тавлагтаа орно шүү. За бүгд орчих юм байна, орчих юм байна. Би сая ингээд ангархыг ингээ ярихаар нэг бодлоо. Манай гэрний юу ээди, юу юу ээди гэсэн чи. За, сая сүүлд авсан, сая 800-аар авсан ухаалаг смарт шал угаагч байна заа ёо. За. За тэгээд сая 600 мянгаар авсан смарт телевиз байна заа ёо. Тэгээд кофе чанагч байгаа. Тэгээд тэр нь айгу гой кофе чанагч. Гадар үтгэсэн чи дээ. Гадаа дотор хувцастайгаа айтаа зогдоо шал цэвэрлэгч аваад зогсож байгаа. Тэгээд шал цэвэрлэгч. Манай гэрийн хамгийн үн цэнтэй гур юм энэ гур л энэ заяа. Тэгээд ажиллаж кофе уу тийм үү? Аа. Пэйж ус буслагч муслагч за яшиг хайчи хөргөөч хөргөөч хайчи. Би ориг гэрлээ кофе чалгаж байгаа. Зургтаа лав юм байна. Зургтаа. Би нэрээ үнээр дэлхий сүрж бүрэл яаж ирэх болов би ажил дээр шууд ирнэ. Яг ч би энэ хамаг өдрийн тэмдэглэлүүдтэй уусна. Нэр надад өөр гүгэнчтэй бас аа дэлхийн сүрж амч хамт л устай шүү. Угүй агүй штэ хүмүүс үлдчих юм билээ яаж мэдхэн тийм үстэ. Хүмүүс үлдчих чи байхгүй бол тэр гай уншаад яалаа уншаагүй ч яалаа. Угүй бас хэцүү штэ тийм үстэ. Би ер нь тэр би яг өдрийн тэмдэглэлийг үзсэн ч өдр болгоо анжгаа хаа надруу харалдаа. Ягаад харахгүй аа? Ягаад харахгүй бай. Надруу таадаад тэ. За за за. За өнөөдөр одоо 17 цаг 36 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар дэлхийд танигдсан тэргүүн чанар Хямдүн та Аргуудын багт нэг дээрээ марксист дугуй хамтран ажиллаж байгаа. Хүй. За дуугаа солиулаарэ шинэ жолооч нараа. Хуучин байсан ч болон зүгээр дуугаа солиулаагүй бол солиулахгүй бол би бүр яг үх шалтар галцсан. Чи яасан? Тэр NCP-ийн тэр нэг уулзвар байдаг штэ. За тийм тийм тийм. Тийшээ тэнд ингээд ерөөс ямар ч тийм юу мөсцөс байгаагүй байхгүй юу? Тэгээд ихсэн чи яг ингээд очоод ихсэн чи шууд ингээд гулгаал явчихдээ. Өнгөрөө явцсан уу? Үгүй, шууд ингээд гулгаа явцсан заяа би ингээд. Торомсоо ингээд гიშгээд ингээд болтгоо. Тэгээд ихсэн чи тэнд бүр хүмүүс хүртэл халтарч удаадс нэг хэсэг өссөн байхгүй юу? Уртлын машин явж ийж би уршаа ингээд бүр торомсоо авч авсан заяа. Йоо, яг уртлын машина бүр гүчээс юу яж л амар үнтэй машин байсан заяа. Тэгэхээр дугуй солиул. Тийш. Чанартай дугуй хийлэг, өвлийн дугуй хийлэг. Зүтэй зүтэй энэ ингээд Максис брэндийнхаа дугуйг аав. Амьдрал дээр ингээд ойлгоцсон байгаа байхгүй юм чи. Би одоо энэ хасан бүтээд дугуйгаа солиод. Сошиал амир амир зургнууд явсан, наалтцсан ингээд. Тийм шүү дээ. Ерөөс тэр дугуйнаас болж байгаа. Би ч бол угаасаа айл үшээ, айл 100 аврагуудын багт нэгдээд одоо миний дөрөнд дуулчихсан шүү Максис дугуй шүү дээ, тийм. За одоо энэ бол одоо яриад байгаа юм байна. Разер ат гэдэг дугуй байгаа шүү дээ. Разер ат 811 гэдэг. Энэ дугуй бол жишээлбэл бүх үлрэлт, бүх төрлийн засмал, бартаад, шаврд, застаа зэрэг гурван нөхцөлд туршигдаад
хамгийн өндөр шалгууруудыг нь бүрэн хангаж чадсан учраас застуулын 3 оргил гэдэг амар цол гоншинтэй ийм одоо эн чинь баг нөгөө нэг мөрөн голын баатар гэдэг шиг юм байгаа штэ. Энэ дугуйг авч тавиа. Тэгэх юм бол та урталтаа үнтэй машин байсан ч санаа зовхгүй зогсоод өнгөрнө штэ энэ. Хүний машин мөрөгчл дөрөн дугуунаас илүү юм болд нь штэ энэ. Нөгөөх нь болохоор ганган хэдэ гайхамшигт максист дугуй гэж байгаа байна. Энэ болохоор бүх замын нөхцөл тохирсон хэдэ шин төрлийн бүтсэн замтай барьцалдуулах чадвар сайтай бөгөөд хүн даацанд маш их төсвөртэй дугуй байд юм байна. Энэ браво AT980 гэдэг дугаа юм байна. За та угаасаа тэгээ Максис Монголиа гэж бичээд орохоор угаасаа энэ дугуйтай холбоотой мэдээлүүд ингээд жижигэн жижигхэн өөрхө видео бичлэг болоод орсон байгаа. Та тэрийг ороод үзчихээрэй. За ангарах усныхын дугаарыг хэлж өг. За утасны дугаар нь 95.5, 55.33, 95.6, 55.33, 94.7, 55.33. За Facebook сошиал хаяг нь Максис Монголиа гэдээ байгаа шүү. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар дэлхийд танигдсан тэргүүн чанар Хямдун та аврагын багтны дээрээ Максис тугуу хамтран аялаж байна баярлаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцж байгаа сэдв ярддаг тавилга гэдэг үгээр ярилцж байгаа. За чи одоо блиц асуултаа асуу. За асуу. Анжаах таныг ямар төрлийн ямар улсын ном уншсан гинэ? Санаа чи бас олон хэлтэй үнштэй. Яг улсын ном уншсан байдаг юм да. Гинэ? Тэ. Яна энэ CDB үхсэн шалт тэнэг байна. Би одоо үхсэн яах вэ? За асуултаа асуугач. Йоо, за за яах вэ? Үс та нар шүү дээ. Асуух асуулт байхгүй надад. Толгойд юм орж ирэхгүй. Бодлоо цаг аваад байгаа. Ямар муухай хоосон толгойтой харах үүр юм дээ. Йоо, жарж ирэхгүй. Ашигтгүй мөртлөө байлгаа л гэдэг тавилга байна. Сайхан шүү дээ. Ойдны байранд багта авсан нэг халуусаа байдаг аахгүй. Гадуур нэгэд янз янзын наклаг баклаг наацсан. Одоо хаяа ихлэр нэг ингэ дурсгалтаа санагдаад байлгаа л байдаг. Улаан хуучны ятад халуусав. Тэгээ гадуур нэгэд одоо улаан өнгөж мэдтгэж өлдсөн. Янз янзын наклаг наасаар агаад мэдтгэж өлдсөн. Тэгээ одоо болт байж л байгаа. Тэр тэгээд хаях гэхлээр нэг хөөхөн дурсгалтаа юм даа гэж одоо байлгаа л. Манай аав энэ талаараа юм жижигэн ингэ жижигэн хоолоо таслаад буцлагддаг. Зараа тэгээд туулай бамбрууш гур нэг хөтөлсөн тийм орс юм байд шв. Нэг юм төмпө. Ой хөөх. Амар хөөх. Тэр нь би тэр хаймаар усагдаад. Хүсэр энэ анжгаа яраад байгаа тэр хятад улаан халуунсав гэдэг байгаас тэрэн дээрштэй тийм ингээд хурам уруугаа ингэж гаргаж харж марахаар аим гой сүмэн нарийнхаа харагдсан. Оо би зүгээр тэр улаан халуунсаванда өөрийгөө хараа. Хуруугаа ингэж хараа. Тэгээд тэр дөйлмтай. Оо нарцисс гэдэг залуучууд бол голын усан дөөрийг харж байгаад унаад өгцөн гэсэн харин халуунсав руу унаад өгчихин зовлонгүй юм да. Тэр хаасаа жоод байгаа юм. Тэр халуун савч бүгдэн алга болгох ч гээд нөгөө нэг юм гялгар утгичдаг шүү дээ, тийм ээ. Тийм ээ. Юу хамаагүй юмар хундаг мундагаар бүгдчихсэн шүү дээ. Юу хамаагүй юмар бүгд. Юу яд нь шүү дээ. Тэр чинь заяо. Зарим айлууд за таглаагийн ингээд ингээд гялгар утаар бүрмүүдээ дээр нэгэ бондот уцаар уучдаг заяо. Манайх болохоор зэрэг дандаа шоколадны цаасаар ингэж бүрдэг байсан. Хрен айгуу гоё цэвэрхэн. Тэр халуун савны чинь дараа нэг тийм хоолны халуун сав гарч ирсэн ба та нэг үзэгсэлэн тийм. Них гоц цэг мцгтэй яа гоё юм бэ? Уу янз бүрийн өнгөтэй байна. Янз бүрийн өнгөтэй. Янз бүрийн өнгөтэй. Гагаа могооч байгаа. Хөрхөн них гоё чамд. Дээрээ цэцэг мцгтэй сүртэй. Тийм бас бас. Одоо нэг жимсний шүүс хагагч тэгээ нөгөө блендерийн холигчуд үүдэн шүү дээ. За. Ямар нэг юм тучгаар ажиллагаа өчтөн шүү дээ тий. Тэгээд ашиглаж чадахгүй л нөхцөлтэй болоод идэв. Тэгээ хайж чадахгүй. Тэгээд хайж чадахгүй. Тэгээд байлгаа л гэдэг. Хоб шопинг байл. Тэгээ яа тээ. Тэгээл эн тэнд ингээл явчихлаа ахгүй да тий. Хоронд нийлүүлэхлээр бас ажиллахгүй юу? Хоронд нийлүүлээд ажиллахгүй яас. Йоо. Нэг ууданд анханасаа л зүггийг болохоор тэгээл замхарсан тий. Одоо тэгээл тийм байна. Би Батбаяр гэдэг хүн орцны гитар бас их юм яриндаа л гэж. Орцны гитар. За тэр нөгөө пүнкернүүд бол их юм ярина шүү. Пүнкернүүд бол их юм ярина шүү. Тинчээ ч өвөл мөвөл ороод отгөлцдөг байлаа шүү дээ. Оролтын бүгэрнүүд бол хэмээр наа хэмээр нэрэ. Гүүгөө даарад нэг хальт дулаацсан юм ирчихсэн шүү дээ. Йоо. Гүүцэл үнэн ярэ. Их юм ярддаг бол тэ энэ одоо энэ хоролтын цэцэрлэгүүд байгаа шүү дээ. Цэцэрлэгийн нэг юм нэг сарвчнууд байдаг шүү. А тэр сарвчнууд их юм ярьж шүү. Тэр сарвчнууд бол асар их юм ярьж шүү. Юурээс хоролч ийм актер энэ тэнд рүү байшин шавсан юм байхгүй. Дөрвөн байшин голдоо цэцэрлэг цэцэрлэгийн сарвч руу хинч хардггүй. Тэрэн дотор тэгэл бөөндөө суухан суугаад орой олдлоор ганц хоёроороо болж байна. Юу хийгээд идэв гэсэн бүүмэд би өст ойртдагч. Яг юм цэцэрлэгийн ардлын тийм.
Бараг тасралгаа болгонд хоёр эргэтэй мөтэй байдаг шүү дээ. Тэхгүй яах, тэхгүй яах. Өөр подолнууд бол бас их юм ярих бах те. Подолнууд. Баярны чурдаг бас агөх юм ярих шүү дээ. Подол ч бүр ингээд 5-6 айл байж идэх юм билэн шүү дээ. Тин. Тэдний юм хэн болол их юм ярих шүү бас те. Хүшээ. Авцаглаа ингэж шүү дээ. Зусцаа орж орныхоо учрыг олохоос тэр көө бүр олон юм боцгох гэдэг. Шата. Мошарик шата. Шата гэж дээ. Шата шата. Шата. Тана 0 их юм ярихгүй юу? Аа. 0 их юм ярихгүй юу? 0 нэг. 0 яах вэ? Угаслаа тэгээд. Тэгэл зүгээр л гаргаж байгаа шүү. Тэр чинь юм болгоо. Би бол хараа эндээс бол анжигаахын хондгонууд бол юм ихэнх хуцсан гэж бодож байна бас. Хондгонууд уу? Хондгонууд миний хондгонууд бол надад өстө гомдно гэж бол байхгүй. Би тэднийг өстө юугаарч тутагаагүй. Дандаа халигуул цалигуул гэсэн гэж. Би тэрийг бол өстө нэр амнхын зон үзүүлээгүү тэд нар. Бид нар бол надад гомдох юм байна. Манай эмигийн тийм гурван таслагатай тойл өгдөг үсэ. За. Тэр тойл бас их юм. Хавцлаа тойл гэнэ. Би нөгөө айдаг үе. Таслагатай ч гэж айдаг. Тойл гэж солонгос кино үзсэн чи айдаг юм трамп болсон. Тэгэл нөгөө тойл чи хараалаа барьж хаал. Юу гарч ирэх нүг хэл. Би нэг цуслан дээр байдаг нэг сурагтнаас амар хайдаг үсэ. Яг тэр үед чи нөгөө нэг юм нөгөө сүстэй байш ингээд нэг солонгос кино гараагүй нэг бахаа. Нэг нэг юунаас сурагтнаас гарч ирдэг. Тэгэл яг орой олонгууд л ин хар олонгууд л тэндээс яг нэг юм гарч иргээд байгаа юмсан. Амрад ус. Сервантанд байдаг шаазан тоглоомнууд стол хоорондоо ярилцдаг байхдаг нэ айл олгонд нэг юм шаазан морч юм уу заан ч юм уу нэг тийм юм байдаг ус. Байдаг ус. Манад болохоор ийм өвлийн гинэ Монгол өвөө байдаг ус. Аа байдаг байсан байдаг байсан. Шаазан. Ёлко цэсгээр хажууд нь тавьдаг байсан шүү дээ. Сервант бол жинхэнэ сервант байсан шүү те. Тэг жинхэнэ. Тэнд дотор юм болгон байдаг байсан. Нэг хэргэлдэггүй мөртлөө мангар их юм байдаг те. Тэр дотор нэг хэргэлдэггүй зүгээр хүмүүс таруулах гэж тавьчих баа. Тэр гэрээ зөөрлөхөр тэрний тоос шураг арчиж хар ядаргаа. Цагаасаар болохоо тэр үгүй. Бодотой аягнууд байна заяо. Энгийн модон халбаг бас байдаг байсан ёо. Орс модон. Тий, орс модон халбаг. Тэд нар зандаа сүмнэр үчтэй ингээ үзмөр болоод тэр дотор байж, тэр сервант дотор байж. За би нэг асуулт асууч. Та нар одоо нөгөө нэг юм нөө юу вэ штэ? Оо. Аратан ба гоо үсгүү. Аха. Би тэнд дээ. Тэрэн дээр чинь ингээд нөө тавилгуунууд нь ам ордог штэ. Хүмүүс тавилга болчдаг штэ. За чи ямар тавилга болох вэ? Харин ди ишкав. Намаг уугаса тэр ишкав болгоцсон байл шүү. Чи тэгээд ишкав болохдоо сэтгэл хангалуун байгаа мó? Уу одоо тэгээд бахаа гинэ гээв. Одоо тэгээд болё доо. Бол. Тэр чиний амийн өргөн нөгөө нэг юм хөөх аяг тэрний хүүхд үзтээ. Биш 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 биш. Тэр чинь нөгөө нэг гүцний хүүхд шүү. Аяг чинь гүцний хүүхд шүү. Аа, би нөгөө нэг юу олмоор байна аа. Ингээ. Үгүй, би тэр чинь болно. За тэгээд тэг. За тэг. Би тэгвэл ааны сүрдийн найз хүн бол. Шүрүү. Тийм. А тийм тоос ингэж ярьдаг. Би яа тэр болгочихсон. За болоо. Тэгвэл би тэр хүүхдэд дагуулод явдаг тэр ээж болмоор байна. Аа, гүцээ. Чи тэгвэл тэр аяг нь олчихор шүү. Вэ чи вэ чи би. Ангаа өрмөн. Ангаа өрмөн ээж тэгээ ээжгээ дагаа яваа. Чи тэр нөө нэг амар ууртай аргон болох юм шүү. Сүмээ аргон. Та тийм болно ш. Та яг тэр нь таарна. Би цаг. А цаг юм. Биштэй цаг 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 цаг. Би цаг. Ангаргай чи нөгөө дотроо лаа шиг санагдах юм. Яг юм лаа явж байгаа шүү. Би ангаа зур дотроо. Лаа чи баяраа шт. А тийм үү. Тэ. Мада баяраа. Нэг бодвол хин. А юу тий шкаф чин аймаг чим бэ? Ой тийм тийм яг чи тэр нөгөө нэг юу яд хөлний тавир болчих юм. Нохо нохо байдаг шт. Хөлний тавир болчихдаг нохо. Үгүй би шалны мод олмор байна. Шалны мод байт юм уу? Хүүхдийн дэр байдгүй. Бага л байдгүй дээ. За за, манайхаа цаг дуусгаад байна. Санаа судаа гэж хариулъя. За, танаа гэрт байгаа бүх тавилга бүгд ярддаг болсон гэж төсөөлье. Тэгвэл танаа ямар тавилга таны талаар ихийг хөөрнө гэсэн бэ? А-д нь мэдээж ор, Б-д нь муусаа хундгал эз, В-д нь хувцсны шүгэ, Г-д нь за явах суултур гинэ. За, мега альны. Тэгэл ороод сонгоё да. За, за явах суултур л юм да. За. Моса хондгол үз. За би хувцсны шүүгээ. За танаа гэрт байгаа бүх тавилга бүгд ярддаг болсон гэж төсөөлье. Тэгвэл танаа ямар тавилга таны талаар ихийг хөрөх байсан бэ? А-д нь мэдээж ор гэдэг дээр 231 хүн буюу 56%. За. Тэгнэ. Ор бол ор ер нь солиорж өгнө шүү. Ер нь одоо их шүү. Хондгол үз гэдэг дээр 29 хүн буюу 12%. Анжаа танд нэлээд 30. Хувцсны шүүгээ гэдэг дээр наттай нэлээд 48 20%. За зай явах ус суултур гэдэг дээр ангархтаа нэлээд 29 буюу 12%. Тэгэхээр муусай хундгал эз суултур хоёр яг тэнцчих.
12%. Энд дээр ара сандаж нарантай гэдэг хүн битсэн байна л да. Манай дөрвөн бомброш байсан. Одоо ч байгаа. Би дөрвөн хүүтэй болсон. Дөрвөн хүн хүүг мэн билэгдэж манад анханасаа байсан сүвнэр ах гинэ. Тэргөө. Тиймэрхүү тиймэрхүү зөндөө юм байдаг байсан. Манай талав нэг тийм нэг цагаа өгөн байдаг байсан. За айл болгонд бол их хамглан хаан байгаа шүү. Манай тийм бүр юм өвлийн өгөн шиг тийм цагаа өгөн юм нилэн том тийм цагаа өгөн байдаг байсан шүү. Тэгээ дотор нь ингээд янз янз юм хийчдэг. Тэгээ өвөл ялк цэсгэлээр хажууд нь тавьдаг тийм нэг. Ялкны тоглоомнууд бол их юм ярих хэрэгтэй бас. Тий. За за. За энэ үрээд 2024 оны 10 дугаар сарын 22-ны Мегмар гаргийн Яна Нэвтрүүлэг радиогийн 3 дугаар студиэс хөгжүүлсөн хөнгөн байцгаа сүрээтэйгээр шууд түрээд өндөрлөж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар за өгөөч хэр бов компани за мөн дэлхийд танигдсан тэргүүн чанар Хям Дун та аргуудын багтай дээрээ Максист уу хамтран ажиллаа. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3.